Одоогоос 15 жилийн өмнө Монголын аялал жуулчлалын салбар бүл нэмж их дэлхийг их оронтойгон холбох эрхэм хүсэлтэй нэгэн хамт олон халуун дотноор мэндэлсэн нь өнөөдөр 15 нас хүрч ололт амжилт бүтээл бүхнээ бидэнтэй хуваалцаж буй New Жуулчин Tours Group юм аа. 2002 оны 11-р сарын 26-ны өдөр 4 хүний бүрэлдэхүүнтэй байгуулагдаж компанида нэр өгч логогоон зурулж эхэлсэн тэд өнөөдөр байнгын оронтооны 68 ажилтан жуулчны удирдлагын хугацаанд 110 хөдөж орчуулагч 180 жолооч ажилуулдаг туршлагатай өнөр өтгөн хамт олон болон өсөж дэвшжээ. New Жуулчин Tours компани энэ хугацаанд гадаадын 30 гаруй орны 250 аялал жуулчлалын компанитай хамтран ажиллаж 120 мянган жуулчин хүлээн авч 12 мянган монгол иргэдийг гадаадын 20 оронд аялуулж 2017 онд нийт дүнгээрийн 17 тэрбум төгрөгийн орлоготой ажиллаж улсын төсөвт 672 сая төгрөгийн татвар төлсөн байна. Нэр хүндтэй, итгэлтэй, чанартай үйлчилгээтэй хамт олон болохын төлөө хичээнгүй бүтээлчээр ажилласны үр дүнд өнөөдөр Монголын аялал жуулчлалын салбарын тэргүүлэгч нэр хүнд бүхий компани болж өөрийн гэсэн онцлогтой, чанартай, мэрэгсэн брэндүүдийг бий болгож чадсан юм. New Жуулчин Tours компани нь зочид буудал, жуулчны бааз, сургалтын төв, автобааз, билетийн касс зэрэг үйлчлэгний сүлжээ бүхий 16 охин компаниг нэгтгэсэн групп болон өргөжж Америк нэгдсэн улс, Япон, бүгд найран дахь хятад улсад салбар нэгж, Испани, Тайван, Англи улсад маркетингийн төлөөлөгч ажиллаулд. Түүнчлэн 31-ээс бүрдсэн автопарк, 30 мэрэгсэн жолооч бүхий автобааз ажиллуулж 2004 оноос Улаанууд, Улаанбаатарын чиглэлд олон улсын зочигч тээврийн үйл ажиллагаа эрхэлж жилдээ 5600 орчим хүн тээвэрлэж байна. New Жуулчин Tours компани хувьцаа эзэмшигч болон ажилчид нь Монголын аялал жуулчлалын салбарт олон жил ажилласан задлаг туршлагатай хамт олон юм. Аялал жуулчлалын салбараар дагна мэргэсэн менежер орчуулагчдын баг бүрдүүлэн үйлчлэгний ажилтнуудыг тухайлсан аяллаар дагнуулан дадлагжуулж байгаа нь салбартан шинэлэг бөгөөд үр дүн сайтай ажилласан. Компани удирдлагын багийн 90% нь гадаад мэргэжил эзэмшиж, компанидаа дунджаар 8 жил тогтвор суурьшилтай ажиллаж байна. Үйлчилгээний чанар аюулгүй байдлаар олон улсын түвшинд хүрч ажиллах зорилго тавин чанарын удирдлагын тогтолцоо ISO 9001, хөдөлмөрийн эрүүл мэнд аюулгүй байдлын огсоос 18001, байгаль орчны удирдлагын ISO 14001 гэсэн олон улсын стандартуудыг Монголын аялал жуулчлалын салбарт анх удаага нэвтрүүлэн ажиллаж, олон улсын болон дотоодын зах зээл дээр компани нэр хүндөсч түншүүдийн этгэл хүндэтгэлийг хүлээж байна. 2003 оноос Монголын үндэсний олимпийн хорооны түнш, олимпийн тоглолтын билет борлуулах, он зэрхийг хэрэгжүүлэгч байгууллагаар ажиллаж байна. Афин 2004, Бээжин 2008, Лондон 2012, Рио 2016, Торино 2006, Ванкувер 2010, Сочи 2014, Дохо 2016, Гуанжу 2010, Инчон 2014, Бразил 2014 зэрэг төв дэлхийн чанартай 12 ивентэд 2200 хөгжин дэмжигчдийн спорт аяллыг зохион байгуулсан. Бид одоо Пхенчхан 2018 өвлийн олимп, FIFA 2018 хөлбөмбөгийн дэлхийн аврах шалгаруулах тэмцээнд хөгжин дэмжигчдийг аялуулах бэлтгэл ажил маань эхлээд байна. Монголын аялал жуулчлалын бүтээгдэхүүнийг олон улсын зах зээл зурчлагад идэвх чармайлт гарган Лондонгийн WTM, Берлиний ITV, Хятадын CITM, Америк нэгдсэн улсын ACI Convention үзэсгэлэнгүүдэд тогтмол оролцож 15 жилийн хугацаанд 3 тэрбум гаруй төгрөг зарцуулсан. Нутгийн иргэдийн түшгэлсэн аялал жуулчлалын бүтээгдэхүүнийг бий болгож нутагшуулахад онцгой анхаар Мяд компанитай хамтран танилцах аяллыг зохион байгуулснаас гадна дэлхийн нэр хүнд бүхий сэтгүүл, телевизүүдтэй хамтран ажиллаж сурчлагаагаан дэлхийн нийтэд хүргэж ирлээ. New Жуулчин Tours компани нь Монголын аялал жуулчлалын салбарт MICA буюу уулзалт, урамшуул, хурал үзэсгэлэнгийн аялал жуулчлалын шинэ хандлагыг анхлан мэргэжлийн түвшинд зохион байгуулагч юм. Анх 2004 онд Францын Continental компани 250 удирдах ажилтнуудын урамшууллын багаар эхэлж улмаар зүүн хойд Азийн аялал жуулчлалын форумыг 2 удаа, олон улсын Монгол судлалын эрдэмтдийн их хурлын үйлчилгээг 2 удаа, дэлхийн соёл яруу найргийн их хурлын үйлчилгээг 2 удаа, бэлчээрийн менежментийн олон улсын их хурл, Ховд аймгийн уян цомд нар хэрдэлтийн аялал, зүүн хойд Азийн залуучуудын байгаль хамгаалах сүлжээний баг хурл, Европын галт тэрэгний аяллыг жил бүр Луис Вишн Улаанбаатар нээлтийн үйлчилгээ, Азийн хөгжлийн банкны үйлчилгээ, Энэтхэгийн Ориал MICA дэлхийн аялал жуулчлалын байгууллагын хурл, иргэний нисхийн захирлуудын хурл зэрэг аяллуудыг зохион байгуулж нийт 3000 орчим хүнд үйлчилжээ. Энэ нь Аз намхан далайн GCI байгууллагын их хурл, JP Morgan банкны захирлуудын инсентив аялал, дэлхийн соёл яруу найргийн 37 дугаар хурл, олон улсын аялал жуулчлалын мэргэжилтнүүдийн анх дугаар форум зэрэг арга хэмжээний үйлчилгээг зохион байгууллаа. 2004 оноос Монгол хувцсны олон улсын наадам,
Монгол үндэсний найрал хөгжмийн өдөр 2005 оноос Чингис хааны морин цэргийн үзүүлбэр 2002 оноос Алтан наадам ивентийг тасралтгүй зохион байгуулж байна. Ганган нуурын чуулган нэртэй даргангийн түүх, соёл, байгаль эколог, аялал жуулчлалын өдрүүдийг байгаль орчин аялал жуулчлалын яам, боловсрол соёл шинжилгээ ухааны яам, Сүхбаатар аймгийн засаг дарга, Монголын соёл яруу найргийн академитэй хамтран 2015 оноос зохион байгуулж байгаль экологийн унган төрхийг хадгалж хамгаалах, нүүдлийн соёл хэм заншлыг сэргээн уламжлуулах, нутгийн иргэдийн гар урлал бүтээгдэхүүнийг аялал жуулчлалын эргэлтэнд оруулах санал санаачлагыг идэвхжүүлэхэд нь хувь нэмрээ оруулж байна. Шин зах зээл нээх, тухайн зах зээлд зориулсан бүтээгдэхүүн гаргах, монголчуудыг хямд үнэтэйгээр гадаад аялах боломжийг нээх үйлсэд тусгай нислэг зохион байгуулж, Мяд компанитай хамтран Хятадын Хайнан, Японы Шизуока, Хонконг, Вьетнам, Таиланд, Солонгосын Жежу, Энэтхэг улсын Дубай зэрэг чиглэлд жил бүр 5-аас 10 шууд нислэг зохион байгуулж, шууд нислэгээр нийтдээ 10,000 орчим хүн аялуулдаг байна. Үндэсний агаарын тээвэрлэгч Мяд компанитай хамтран монголчуудаа гадаад руу шин чиглэлд хямд нисэх боломжийг хангах зорилгоор чартер нислэгийг зохион байгуулж ирлээ. Хайнан, Балиар, Арабын Эмират, Японы Осака, Шизуока, Вьетнамын Ханой, Солонгосын Чежу, Таиландын Паттайя, Пхукет арлууд руу жил бүр шууд нислэгтэй хямд аяллыг зохион байгуулж, Солонгос, Турк, Сингапур, Малайз, Япон, Энэтхэг, Итали, Франц, Герман, Америк нэгдсэн улс зэрэг 30 гаруй орнуудад жилд 2500-аас 3000 хүн аялуулж байна. New Julchin Tours компани нь нийгмийн хариу цалгын хүрээнд хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд туслах, хүүхэд солилцооны аялал зохион байгуулах, хүүхдийн сэтгүүл, нэвтрүүлэг, хэвлэлийг ивент хийх, хүүхдийн эрхийн байгууллагатай хамтран ажиллах, хүүхдийн авьяасыг дэмжих чиглэлээр бодиттой өргөөжтэй ажил зохион байгуулдаг. Онцлог бол Монголын хүүхдийн эрхийн төвийн дэргэдэх шинэлэг халамжийн төвтэй 2004 оноос өнөөдрийн хүртэл хамтран ажиллаж ирсэн бөгөөд энэ онд байрны дулаалгыг шин технологиор хийж 10 сая төгрөг зарцуулсан байна. Нутгийн иргэдийг аялал жуулчлалд хамруулан бэсрэг наадам, казак болон бөөгийн зан үйл, цагаан эдэний үйлдвэрлэл зэрэг бүтээгдэхүүнийг аялал жуулчлалын хөтөлбөрт оруулж жил бүр нутгийн иргэдэд 60-аас 70 сая төгрөгийн орлого оруулж байна. Аялал жуулчлалын үндэсний тэргүүлэгч New Julchin Tours Group өнөөдөр 15 жилийн ойн баяран халуун сэтгэлээр нэгэн зүгт харж зүтгэсэн та бүхэнтэйгэн хуваалцж байна. Бүтээж, сэтгэж, чин сэтгэлтэй тэмүүлсэн он жилүүд минь биднийг талын Монголон хэв дэлхийгээр нүүр дүүрэн сэтгэл тэнүүн сурчлах бүрэн боломжийг олгосон юм а. Хамтдаа хөгжиж, цугтаан дэвшсэн та бүхэндээ баярлалаа. New Julchin Tours Group 15 жил